цан байсганы хүнд үзвчтэй. Тэрийн дефактоны төлөвийн зочноор бид хүчтэй болж чадах уу? Үзэл бодлын хувь чадалтай байж чадах уу? Энийгээ судалснаар ойлгосон уу? Welcome to Mongolia. Здравствуйте. Зүрхийг ингээд зогсоогоо тэрийг задлаа тэрнээр ажилтдаг хүн бодвол хүний амьдрал амьдралын үндсэнийг өөрөөр хардаг байх юм да. Та юу гэж бодож байна вэ? Нэгдүгээр Монгол улсын тэтгэврийн санхаа байна. Энэ улсын төр засгийн өөрийнхөө төрийн имжлэгээний систем итгэхгүй юм бол яаж энэ хүмүүсийн ажил хийх юм бэ? Тийм учраас манай иргэдийн хяналтыг хийх хэрэгтэй байх тийм. Яруу найрамдчдын тэр зөвхөн та ганцаардах үг бичсэн байна. Тэр юм уу чтэй. Та ганцаардаг. Энийг ингээд за яг хийх гэсэн юм. Механизм байна уу? Байхгүй таны хэрэгж чадах уу? Хөгжил дэвшлийн гол асуудлаар дэлхийн болон Монголын нөлөө бүхий хүмүүстэй таныг уулзах. Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор үндсэн хуулийн цэцгийн дарга за ядаж сая их хурлын сүүлийн шийдвэр гартал. Хуульч Монгол улсын гавьяат хуульч Жүгнээгийн амар санаа оролцож байна. За сайн байна уу та? Сайн байна уу. Гэхдээ саяхан болтол Монгол улсын хууль зүйн Монгол улсын засаглалчны гурван юм ба шүү дээ. Хууль тогтоож, хэрэгжүүлж, шалгаж байна тийм хууль ийм гурван системийг. Энэ бүхнийг үндсэн хуулийн дагуу харж идэг танай одоо институт. Тэр их хурл хоёрын хооронд, хоёр институтийн хооронд томоохон маргаан явсаар явсаар байгаа хамгийн сүүлд үндсэн хуулийг цэцгийн одоо дарга тэгэл үндсэн хуулийн гишүүн таныг их хурл одоо их хурлаас өмсөндөө чөлөөлөж татаж ийна гэсэн юм шийдвэр гарлаа. Энэ бүхний хуйла нийт иргэдэд ойлгомжтой байхын тулд хингийн хэллэгээр энэ яг юу болоод байгаа юм бэ? Яагадгүй энэ хямрал бол зүгээр л нэг хой хүнийг сольсон гэж хэн харахгүй байна. Тэгэхээр хуйла энийг яг эхнээс нь яг юунаас болж ингэсэн гэж та үзэж байна вэ гэдэг та яг шалтгаанаа 1-2 гэж хэлээд өгөөч. 92 онд ардчилсан шинэ үндсэн хууль батлагдсан. Энэ үндсэн хуулийн загвар Европын систем гэж ойлгож болно. 200 жилийн өмнө Европод таны хэлдгээр хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдлэгэд тогтолцоо бий болгосон. Төвний нэг хэсэг нь шүүх эрх мэдэл. Төвний дотор үндсэн хуулийн шүүх эрх мэдлийн байгууллага байгаа. Үндсэн хуулийн шүүх эрх мэдлийн байгууллага ерөнхийлөгч, ерөнхий сайд, засгийн газрын гишүүд, их хурлын дарга, их хурлын гаргасан хууль, ерөнхийлөгчийн зэрлэг, зэрэг нэг хэсэг хүнийг нэг хэсэг баримтжиг хяндаг. Их хурл хууль тогтоодог. Эцсийн хууль тогтоох байгууллага мөн өөрөө өөрчлөн өөрөө нэмнэ. Их хурл хууль батлсан хуулийг хяндаг. Гэтэл би танд хууль харж хэлье л да. Үндсэн хууль 70 зүйлтэй 5977 үгтэй жижигхэн хууль. Энэ хууль үндсэн хуулийн цэцэд зориулсан 4 зүйлтэй. Түүний нэг нь 64-р зүйл цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавина гэж байгаа. Ерхийлөгч хяналт тавина. Их хурл үндсэн хуулийн биелэлтэд хяналт тавина. Бид дээд хяналтаа тавина гэсэн үг. Үүгээрээ манай ажлын онцлог гарч ирж байна л да. Тэгэхээр сүүлийн байдлыг харахад зөвхөн манайд биш байна. 90-р оноос хойш Европод энэ үндсэн хуулийн шүүхийн байгууллагыг нэлээд бий болгох гэж оролдож байна. Эргээд үндсэн хуулийн шүүхийн байгууллага устгаж үгүй болгох гэж алхмууд хийж байна. Европт жишээлбэл 88 онд Малайзд байсан. Казахстан сая үндсэн хуулийн шүүхээ зөвлөлд болгочлоо. Киргиз үндсэн хуулийн шүүхээ татан буулгаад дээд шүүхэн тахин болгочлоо. Польш сая оны өмнө үндсэн хуулийн шүүхийнхээ эсрэг их том шийдвэрүүд гаргаад хамгийн наадзах нь үндсэн хуулийн шүүхийн даргаыг сахилгын асуудлыг хууль зүйн саяд босгож тавьж гис. За тэгэхээр саяхан болтол бед үндсэн хуулийн цэцгийн дээр хөхтөнгөр байдаг гэж ярьдаг байла. Одоо ч ганц хөхтөнгөрөөс гадна зөндөө субъект бий болоод байх шиг байна. За энэ үгийг манай үндсэн хуулийн цэцгийн загвар үндсэн хуулийн загвар бол Европ дотоод Германы их төлхөө системтэй. Германы эрдэмтэн судлаачид Монголын үндсэн хуулийн шүүхийг судлаад, үндсэн хуулийн цэцгийг судлаад танах манай Европын системтэй тэр зөв Германтай төстэм бий гэж хэлсэн байна. А тэгтээ ямар асуулт явсан бэл танай Монголын хөх тэнгэрийн орн учраас түүнтэй зөвлөлд танай цэцгийн дээр хөх тэнгэр л байгаа юм байна гэж. Энэ бол ямар утгаар хэлсэн гэвэл үндсэн хуулийн дээд хяналт тавих байгууллага гэдэг утгаар.
Тэгэхээр үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн дээрч биш, доорч биш, дотор нь байж амьдэрдэг. Дотор нь байж ажилддаг. Тэгэхээр үндсэн хуулийн цэцтэй холбоотой иймэрхүү том маргаан одоо дараг зэргийн солих хэмжээний маргаан гарахгүй байж байгаад нэг 2 сарын өмнөөс эхлээд гарчлаа. Гарахтаа бол 2 шалтгаанаар ирсэн. За тэрийг тус тус нь таниасуумаар байна. Нэг шалтгаан нь миний ойлгож байгаагаар та тэр хувьдаа 330 сая төгрөгийг маш авцсан юм шүү. Авилах аваад. Тэгээд та тэр засгийн газрын тодорхой гишүүнийг илсүүлэхийг зогсоосон юм шүү. Тийм учиртай юм уу? Яагаад тийм юм бос? Юу болоод? Энэ машин унаа яриадах юм. Машин унааны хэмжээний асуудал биш л дээ. Үндсэн хуулийн хяналтанд орохгүй гэсэн өнөөдрийн яг нинуг хэлэхэд улс төрчид өөрөө ярьж илээ шүү. Ордон дотор ярьж байна шүү. Энэ олигарх улс төрчдийн бизнесмени бохор хүмүүсийн бохор мөнгөөр амьдарч байгаа хүмүүсийн дараагийн алхамд саад болж байгаа байгууллагууд яваад хонигдаад исэн чинь цэц үлдэж байна одоо. Тэгэхээр цэцийг одоо цэцийн даргаыг чөлөөлөх бол одоо энэ ажил дундаа л явж байгаа гэж бодож байна. Энэ болоо өвшөө юм хийх бах. Энэ улс төрчдийн зүгээс бохор улс төрчдийн зүгээс. Энэ бол нэг хэсэг ажил. Тэгээ нэг ажилных сони энэ мэдээллийн системд их ойролцоо ажилладаг хүмүүс үүдг юм. Жоохон юм гаргач ирэл хэлсөөгүүдэрийг таслаад тэрийг их асууд болгож тавиал. Унаа цуцаач гэж жишээлбэл өнгөрсөн оны 8 сарын 23-нд Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн 25 жилийн ойг тэмдэглэх зарлиг гаргасан юм. Гэтэл энийг үндсэн хуулийн цэцгийн ойг тэмдэглэх гээд байна гэж гуйвлаад тэнд байгаа улсын нөөцийн мөнгө бидэнд хүрэхгүй шүү дээ. Тэр ном хэвлэлдэг газар олон улсын хурал болдогч гэдэг юм цагварл явдаг. Энэ мөнгийг би аваад надад ховд машин өгсөн юм шиг. Одоо тэр надад оногдоод байгаа гэдэг машин бол засгийн газрын баазад байгаа машин шүү дээ. Бид сангийн яам бидэнд сарын лимит өгөө тэр мөнгөөрөө машин авж ундаг. Ийм л авж ундаг л тээврийн хэрэгсэл болохоос биш манай байгууллага миний ч ховд биш манай цэцгийн доторч байгаа машин биш шүү дээ. Тэр засгийн өөрийнх нь л явж засаг хангах хэвээр. Тэгэхээр энийг чинь л одоо таныг одоо ийм маягаар засгийн газраас авилгал аваад баяр цогт гишүүнтэй холбоотой асуудлыг эсэргүүцсэн гэж яриад байгаа шин. Асуудлын цаг хугацааны хувьд нэг юм давхцлын бий болсон юм болоо та. 1992 оны үндсэн хууль батлагдсанаас хойш нэг болон гисэг 23 удаагийн тохиолдлоор гишүүд засгийн газрын гишүүн нэг гишүү нөгөө гишүүнээ огцруулах сандлыг их хурд тавьжсэн байл та. Энэ бол санал. Хууль үндсэн хуульд байгаа хууль санаачлах эрх гэдэг бол их хурл заавал авч хилцэх зүйл. Энэ бол санал. Сандыг бол ямар ч гишүүн гаргаж болно. Тэгтээ сандлаа ерөнхий сайдад уламжлаад ерөнхий сайд нь ерөнхийлөгчтэйгээ зөвшөлдсөд тэгээд ерөнхий сайд тэр сайдыг огцруулах хэсэг асуудлыг шийддэг. Ийм технологитой гэдэг нь манайх хэлсэн бохоггүй юу? Ингээд хэлэх болтол яаж юм бэ? Нэг их хурлын гишүүн одоо энийг огцруулаа гэж хэлж болдгүй юм байна тийм ээ. Тэгсэн. Өөрөөр хэлбэл намрын чуулган эхэлж идэг. Тэр хүний асуудал гомдол ирж идэг. Нөгөө манай 8 жилийн өмнө хэлцэж хүсдэвсэн машины асуудал ингээд цаагуур шийдэгдэл явж байгаа. Ингээд цаг хугацааны ойролцоо давхрангууд давхцсангууд надад параг л ховд хөгц юм шиг ойлголт байл болоод байна. За нэгдүгээр энэ их хэд хэдийн ийм үйл явдлын гинжин холбоо байгаа юм. За нэгдүгээр энэ тухай би хэвлэл мэдээллийн хэрэгсэл дээр бүх хэвлэлүүдийг харж үзэж идэг хүний хувьд одоо ингээд ямар асуудал вэ гэдэг тавьж байна. Яг ийм уншигчд үзэгчд яг энэ асуудал дотроо бодолтой байгаа. За хоёрдугаарх зүйл. Хоёрдугаар хүчин зүйл миний ойлгож байгаагаар бол танай үндсэн хуулийн цэцэг гинт ч юм уу, гинт бис ч юм уу, ямар нэг шалтгаанд би тэрийг асуух гэдэг яагаад гэж гаргасан бэ гэж. Энэ хүн өөрийнхөө хөрөнгийг арилжааны банкны барьцаанд байсан ч гэсэн өөрөө захиран зарцуулж болноо гэж танайх энэ зүйтэй гэсэн шийдвэр гаргасан гэж байгаа. Энийг ийм шийдвэр дэмцсэн гэж. Тэгэхээр банкуд өдөрч манай мэдлэлд байгаа захиран зарцуулах би барьцаанад автсан байгаа ямиг яагаад зарж болох юм бэ гэмэгц гэж үзээд арилжааны банкуд нөгөө ипотекийн зээлээ зогсоосон. Ялангуяа тэр нөгөө 8% байсныг 5% болгоно гэж явах ярих үеэр таны бүхний зогсоосон шүү. Тэгэхээр энийг одоо та нар санаатай хийж байгаа юм уу? Ямар үчиртэй? Ямар зоригтой ийм шийдвэр гаргаж байна? За энэ түүхсүүдэр яриад их 2000 жилийн өмнө эртний Грек Оромд тогтсон бүр анхан шатны хилдэгтэй зүйл энэ бол. Энгийн зүйл. А тэр ипотекийн зээлтэй холбоотой манай асуудал бол тэр 8% төрөөсөө холбоогүй. Хэрвээ 8% холбоотой юм бол ягаад сая 8% баг болгоё. Хүүгээ баг болгоё гэж яриад байгаа. Энэ бол зүгээр нэг сонгуулийн үзэл суртлын асуудал. Хэрвээ тийм бол яах гэж өнөөдөр засгийн газар 8%
тогтоол гаргачихад байхад, Монгол банк шийдвэр гаргачихад байхад, хувийн 16 банкны төлөөлөл хэсэг үн цуглуулчаад тогтоолчгүй, Португалчгүй амаараа бүгдээрээ нэг зогсооч ийгээд. Угаасаа өхөн мөнгө нь байхгүй болцсон. Барилгын зогссон. Та мэдж байгаа шүү эдийн засгийн гаднаас мөнгө олж ирж чадахгүй. Өөрөөсөө юучгүй болцсон. Банкны байх хөрөнгөнд доошоогоор бүр юучгүй болцсон. Шувтарцсан байгаад тэнгэр харж итэл гинтхэн юм бодсон юм байлгүй. Цэцэн шийдвэр дээр тоглоё гэж бодсон болов гэж би тэгж л бодож байгаа. Нөгөө талаас би бас яхаа энэ талаар судалж бичиж ярьж идэх хүний хувьд манай улсад одоо ингээд энэ арилжааны банкны эдвийн зах зээл дээр байгаа хүүгээс баг хүүтэй зөөлөх зөрөө нь шүү дээ тийм ээ. Үгүй юм гэж байхгүй шүү дээ. Зөрөө гэж чинь одоо ингээд үндсэндээ бүгдээрээ нийтээрээ төлж гинэ гэдгийг би удаа дараа ярьж байгаа. Тэгээ одоо засгийн газар 5% 1% хүртэл ярьж байгаа. Ийм өгөх мөнгө байхгүй шүү дээ угаас. Тэгээ бид зээл авах болох хэмжээнд тулцсан. Тэгээ энэтэй холбоотой асуудал биш үү? Биш биш. Ердөөнтэй холбоотой шүү. Хондо банкнууд зээл авж гин гаднаас хүртэл одоо банк зээл аваад өгөөл тарааж жилийн энэ бол энэ банкны зээлийн хүмүүст оролцсон вирусо байхгүй. Манай асуудал банк бол хувийн компани. Хувийн сонирхолтой байж та хүн ч гэсэн хувийн сонирхолтой. А үндсэн хуулийн цэц бол иргэнийг нэг хүн болгоныг хамгаалж идэг газар. Тэгэхээр иргэний хамгаалж яхад нөгөөдүүл нь иргэдээ бидний эсрэг тохироод. Гэхдээ нөгөө талаасаа та бод одоо нөгөө банк чинь өөртөө барьцаалаад авцсан байгаа ямиг одоо миний байшин банкны барьцаанд байхад би банкны барьцаанд байгаа байшин гаргачаад зарцсан байж болохгүй шүү. Үгүй шүү дээ. Ямаа танд бол банк гэрчил баярлагын гэрчилгээ бол тангд барьцаалбар гэдэг цаас надад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол өмчн би боловч би хүний хараанд байж шүү дээ. Тогтмолын мөнгө төлөх ёстой тийм ээ. Өөр зүйл авах танаас зөвшөөрөл авах харилцах ёстой. Энийг бол хэтэрхий гойвуулаад тэр миний барилгын байшингийн гэрчилгээ банкн дээр байгаа шүү. Тэр нь тийм. Тэр гэрчилгээгүүгээр би энийг зарж болохгүй чадахгүй шүү. Болохгүй шүү. Надад барьцаалбар яаж болно гэдэг юм. Би барьцаалбар гэдэг цаасаар болохтой яг бол танаас зөвшөөрөл аваад би ахаад зээл авмаар байна. Ахаад хүүхдийнхээ төлбөрийг тиймээр байна. Ахаад зээл авмаар байна. Гэхдээ миний барьшин барьцаанд байгаа шүү гэж хэлсэн. Та өө хийгээс шаарахгүй шүү надад. Би өмчлөгч бол мэдл танд байна шүү дээ. Гэрчилгээ танд байгаа шүү дээ. Би банкд. Би гэрчилгээгүй хаашаа ч яваад хүнээс ч мөнгө авахгүй шүү дээ. Тэгээд яагаад ийм тийм бас том асуудал болгоод байгаа юм? Мэдхгүй мэдээж асуудал зүгээр л одоо банк нь мөнгөгүй болсон ингээд барилгын салбар нэг хүнд байдалд орцсныг л хүмүүсийн анхаарлыг нэг жоохон чиглүүлэх. Ер нь зээл өгөхгүй байгаа шалтгаан үндсэн хуулийн жишээс болж байна гэсэн болж байгаа юм шиг. Шуу саасан шуу хөр гэж байгаа. Шуу хөр гэдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс нэрээ тийм болж энэ мөнгө өгөхө байсан юм чинь нэрээ эднээс болж байна гэж. За. Тэр банкны ховд зээл хүү энэ зөвхөн ямар ч холбоогүй. Хамгийн гол бол тэр хүний өмчлөх эрхэл баталгаатай байх хэрэгтэй. Гэдэг л асуулыг тавиад шүү дээ. Тэр чинь миний байшин юм. Би одоо хувь хүн гэхэд би бол тэр миний өмч мөн. Ганцхан миний өмч мөн гэсэн гэрчилгээг би банкнд өгсөн байна. Тэнд байна шүү дээ. Би банкнд өгсөн байгаа. Тий, банк байгаа. Тэгэхээр би хувь хүний хувьд одоо гэрчилгээгүүч гэсэн өөрийнхөө байшин одоо та өөрний хүнд би яах юм? Түрээслүүлж болох юм ба шүү дээ. За би түрээслүүл нөгөө банктайгаа харилцсан үстэй. Одоо бол өөр харилцах чадахгүй шүү. Хонд би хөдөө ажиллахаар 3 жил явчихвал тэр хүнд байшингаа түрээслүүлээд тэр хүн банкнд мөнгө төлөөд иж болно шүү дээ. А за энгийн ойлголт тий. А түүнээс эзэмших эрхийг шилжүүлээ. Тэр танаас ямар ч зөвшөөрөл авахгүйгээр тэр хүн ч гэсэн зүгээр ямар ч гэрчилгээгүйгээр миний байшин аварж байхгүй шүү дээ. Тэгэхээр барьцаанд байгаа шүү. Гэхдээ тань түрээслэн шүү. Би барьцаал уртаа та гэрчилгээтэй эзэн. За. Тий би бол өмчлөгч. За за наадхи чинь тухай тэгвэл бас ийм ойлголтын зөрөөнүүд асуудлууд гараад байгаа. За гурав дахь зүйл. За энэ нарай том юм шиг байгаа. Энээс болоод одоо таныг одоо их хурлын тэр ирсэн гишүүдийн ихэнх нь татнаал гэж тийм шийдвэр гаргасан. Тэрний юу гэхээр үндсэн хуулийн маргаантай холбоотой асуудал гэдэг. За тэр тухай таныг сайхан хүмүүст ойлгомжтой яриад өгөөч. Энэ намайг цэцгийн гишүүнийг болон болон цэцгийн даргаас чөлөөлнө энэ төр гэдэг бол эн үндсэн хуульд ёс руу халдж байгаа Монгол улсын тусгаар тогтнол руу Монгол улсын Монголын ард түмний үнэт зүйл рүү л халдж байгаа л хэлбэр. Тэрний дүр нь тоглолтын өмнө бий болоод байгаа болохоос шүү дээ. Нэг машин унаа ихсэл мэхсэлч гэнэ үү. Тэгэхээр үндсэн асуудал бол ердөө л үндсэн хуулийн цэц гэдэг өөрийн хяналтыг тийм ээ. Өөрийн хянаадгын хяналтыг яаж үгүй болгох вэ? Хяналтгүй ажиллах гэдэг шүү дээ одоо. Бол тогтолцоо. Бол зорилго нь юу юм? Хяналтгүй ажиллах гэдэг. Хин тэгээд одоо энэ ордон дотор гомшид их хурлаа өөрөөсөө улс төрчид судлаач өөрөөсөө ярьж шүү дээ. Бив нэг олигарх гэж нэрлэдэг ч байдаг юм уу? Тэр хүмүүс хяналтгүй ажиллах гэдэг шүү дээ. Хяналтгүй. Бид яд уншиж шүү дээ. Үндсэн хуулийн биелэлт дээд хяналт тавина.
дээд хяналт гэдэг юмыг баяхгүй болоод өөр ямар нэгэн хөндлөнгийн хяналтгүйгээр л үйл ажиллагаа явуулах гээд. За гол зорилго нь тэгж байна. Гэхдээ техникийн хувьд тэр ярьж байгаа юм бол таныг биш тий. Гараагүй хуулийг одоо үндэслэсэн. Тэр ямар учир та одоо яагаад тэгж болдгийг юм бэ? Ямар асуудал байгаа юм л да. Хэвлэгдээгүй. Ерхийлэгч хориг тавиагүй. Олон нийт түрээгүй хойл. Энэ хууль хэрэглэх гэдэг бол өөр асуудал. Энийг янз бүрийн утгаар байдлаар их хурлын гишүүд өөрсдөө өөр тайлбарлаад байна. Ямар хуулийн тухай ярьж байгаа вэ бид нар? Үндсүүлийн цэцсийн хууль, цэцэд маргын ханаа шийдвэрлэх хууль, их хурлын дэгийн хууль. Өөрөөр хэлбэл энэ цэцтэй холбоотой хэсэг заалтыг их хурлынхаа өөрсдөө хүчингүй болгож цэцийг хүчгүүдүүлж байгаа хгүй да. Яг их хурлын дэгийн хууль энэ цог үед юм уу? Цог байгаа тий. Жишээлбэл аа за. Тэгээ энэ хуулийг гарцсан. Гараад хэвлэгдэхээс өмнө ерөнхийдөө шамарваа нэг юм ярихаас өмнө та хэрэгэлсэн болж гинүү. Бид батлагдсан хуулийг тийм ээ. Бид нар ч хуулиа баталчлаа шүү дээ. 1 сарын 19-нд одоо эрүүгийн хууль гэхэд одоо оны өмнө аль өмнө баталцсан. За. Сая он гараад цагаан сарын дараагаар их хурлынхан эцэл шийдвэрлж шүү дээ. Техникийн А, Б-ийн засаач гэдэг юм. Тэгээ 9 сараас үйлчилнэ. За. Тэгвэл үйлчлэх, хэвлэгдэх, батлах гэж өөр асуудлууд байна шүү дээ. Тэгээ та энэ хуулийг батлагдсан хуулийг та өөрөөр хэрэгэлсэн юм уу? Хэрэглээгүй юм. Батлагдсан хуулийг хэрэглээгүй. Батлагдсан хуулийг хэрэглээд бид нар тэрийг зөрчид тэрийг шийдэж юм гэж явах вдэ. Батлагдсан энэ хууль нь өөрөө тийм ээ. Батлагдсан хууль нь өөрөө үндсэн хуулийн заалт зөрчиж байгаа гэдэг асуудлыг иргэд тавиад бид тэр асуудлыг авч хилжиж байна л да. За. Батлагдсан хууль нь өөрөө. Жишээлбэл өөрөөсөө зөрчиж байгаа гэж үзэж байгаа бол ерөнхийдөө 5 хоногийн дотор 2 тавих хэрэгтэй. За. 20 тавихаас өмнө гарын үсэг зураа суйрхан батлаад хэвлэн нийтэлцэн. За. Энийг ерөнхийдөө 20 тавиагүй. 20 тавиагүй. Тэгвэл 20 тавих 5 өдрөө хүлээх. За. Хүлээлгүйгээр нан хэвлэлчихгүй юу? За. Тэгэхээр зих хурл өөрөө бас юм зөрчиж байгаа биз дээ. За. Тэгэхээр хэвлэгдэх 20 тавих гэдгээс илүү манайхад хуулийг жишээлбэл их хурл батлагдсан өдрөөсөө хүчинтэй. Тэдний өдрөөс хүчинтэй гэдээ яриад шүү. Батлагдсан гэж. Ялангуяа энэ хуулийг бол батлагдсан өдрөөсөө хүчинтэй гэж байх юм уугүй юм уу гэж иргэн ламжийн манай гомд гаргасан л да. Аа, иргэн ламжийн гомдол аль өдрөөс хэрэглэх юм бэ гэдгийг та болохоор батлагдсан өдрөөс биш гэж хэлж байгаа. Биш гэж тий. Ламжийн иргэн үндсэн хууль уншаад манай тийм мэдээлэл өгч байл. За. Үндсэн хууль уншаад энэ батлагдсан өдрөөсөө хэрэгжих ёстой гэж хэлж байгаа юм байна. Тийм. Их хурлын даргын асуудал бол ганц л юм хэлчихв. Амар санаа их хурлын даргад нэг бичиг ирүүлсэн тэр бичиг ирүүлснээр үндсэн хууль зөрчлөө гэдэг аахгүй юу? Энэ зүгээр амар санааг холдуулах өөрийнхөө чих хамар болсон хүнийг гар хөл болсон хүнийг тавих гэсэн том бодлого юм гэдэг юм нэг шалхгүй техникийн бодлогын шалтгаан арга байхгүй юу? Хондоо их хурлын тамгын газрын даргаар тэр зүгээр дотоод нэгжийн дарга. Дотоод нэгжийн даргаар их дээж хөхөд бичиг өгүүлээд дээж хөхийн ерөнхий шүүгч шүү нийт шүүгчтэй хурлаараа хилцэх байтал ганцаараа өөрт нь бичиг илгээгээгүй их хурлын даргад өөрт нь хандаагүй их хурлын даргад бичиг явуулаад саналгүй хуулийн дагуу төвгөр шийдэхэд саналгүй гэд тэрийг их хурлынхан саналгүй гэдэг ч өөрөө санал байна шүү дээ. Тэгээд ингээд ийм нэг хуулийг ашиглаж хуулийн энэ гогтөг юм уу хийдэл бидл хонгорхоо цоорхоо юуч хуулийг өөртөө тааруулж ашиглаж хуулийн үгийг ашиглаж л ердөө нэг хяналтгүй талбар бий болох гэсэн эцсийн зорилго юм. Энэ болоогүй би бол замдаа л явж гэнэ гэж бодож байгаа. Ахаад олон гишүүдийг солихын гэсэн зарим төслөр бол дээд зүгт нэгдэх төсөл явдаг юм гэсэн. Энэ зүгээр хяналтгүй болгох л тэр тхийн тулд үндсэн хууль өөрчлөлт оруулахгүй бол ямар ч бүтцийн өөрчлөлт хийж чадахгүй шүү. Уг одоо үндсэн хууль зөрчил юм хийж лээ л дээ. Жишээлбэл би танд нэг юм уншиж өгөлдэй. Үндсүүлийн цэцийн дарга гишүүн хууль зөрчил үндсэн хуулийн цэцийн шийдвэр анх хэлгээсэн байгууллагын сандлыг үндслэн их хурлын эгүүлэн татаж болно. Тэгэхдээ одоо өнөөдөр хууль зүйн байнгын хорооны дарга цэцийн шийдвэр юм уу эсвэл анх хэлгээсэн байгууллагын санал гэж яана гэдгээр эхлээд цэц шийдвэр гаргаад дараа нь анх хэлгээсэн байгууллагын санал гаргаж ийж тэр байгууллагын сандлыг үндслэгээд байгууллагын санал гэдэг бол цэцийн хууль зааснаар бол шүүхэн хуульд ч гэсэн байж гэн өнөөдөр шүүгчд олноороо хурдаж 25 шүүгч хурдаж олонхоороо шийддэг. Гэтэл ерөнхий шүүгч бол тийм ирэхгүй. Гэтэл өнөөдөр яаж яаг нэгвэл хууль бариад ерөнхий шүүгч байгууллагыг төлөөлөх хэрэгтэй учраас гадаа дотоодоо төлөөлөх хэрэгтэй учраас энэ юм ирэхэд эдэлж байгаа. Ингээд л хуулийг гойвуулаад тэр яг ийм төсөөтэй ийм урд өмнө юм явдал болж исэн үү? Зүгээр хэлж мэдэхгүй нэг цэцгийн түүхэнд бол ингэж үндсэн хуулийг хөлдөөрэ гэж үндсэн хуулийг үгүйс гэж
үндсэн хуульд ингэж ноцтой хаалтсан зүйл бидлээ сонсоогүй юм байна. Тэгэхээр таны хэлж байгаа бол үндсэн хуульд ингэж байгаа нь бол зөвхөн хувь хүний асуудал биш. Үндсэн хуулийн эрх мэдлийг хязгаарлана гэж. Тэгэхээр ойл ингэмэр үйл да. Одоо их хугацааны дараа та одоо энэ олон жил хууль зүйн системд ажилласан хүн. Их олон гадаад дотоодын ихтэй сургуулиудын хүндэт доктор байлээ. Монгол улсын академийн жинхэнэ гишүүн, академич, шинжлэх ухааны доктор. Монгол улсын хууль зүйн сайдаар 2 удаа ажиллаж ирсэн. 90-92 онд, 96-аас 98 онд альч намын гишүүн биш гэдэг нь 2 өөр засаг барьж ирсэн үе. Тэг ингээ хараад хойдоо хууль зүйн системийн тухай ер нь хөндлөнгөөс нь харж ярьмаар байна. Хэсэг завсарсны дараа. Хэсэг чинь мобигоос л авдаг болсон шүү дээ. Яагаад? Гэр бүлийн лизингтэй. Гэр бүлийнхний гаж баярлалчихна. Тийм үү? Уфалаг утсыг мобикомаас л авдаг шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл хоёр дахь утсаа авахд өрөлдөхөд их шаардлагагүй. Тийм үү? За хоёлаа түрүүд ярьсанаар хууль зүйн өнөөдрийн хууль зүйн тогтолцооны тухай ярьмаар байна. Та энэ бүх ер нь энэ салбарт ашиж болох бүх албыг олон нийтийн маш олон 20-30-аад байгууллагын тэргүүнээр зөвлөхөөр бүтцэд нь ажиллаж исэн байна. Тэгээ ингээд үзэхээр өнөөдөр та Монгол улсын энэ хууль зүйн засаглалыг ямар хэмжээнд байна, юу болж байна, юу болохгүй гэж дүгнэж явдаг бай. Манайх одоо 92 онд үндс хуулиа баталсан. Шилжилтийн үед явж байна гэдэг. Тэгээ дуустгүй шилжилтийн үед юм шиг л байгаа. Нэг шилжичихэд байгаа шүү дээ. Ялангуяа зурус үеэр бол шилжил хөгжил байгаа. Нэг хэсэг нь ерөөсөө шилжилт болохгүй нь хууль зүй саад болоод байна ч гэдэг юм эсвэл хуулийн дараагийн шинчилэл бие хийж яах гэдэг тийм байхгүй шүү дээ. 92 оноос хойш хуулийн шинчилэл бол явал байгаа. Тэгэхээр өнөөдөр ямар шинчилэл харагдаад байна бол эхлээд нэлийн цэвэрхэн эрхцүүний улс төрийн дээрээ байгаа тийм шинчилэл явж байна. Одоо бол эрхцүүн дээр улс төрийн эрхцүүн дээр улс төр байх төрлөө хэлтэрж орж байна л да. Өнөөдөр дэлхийд дээр 3 янзын тийм хуулийн тогтолцоо байна эрхцүүн. Хуулийн тогтолцоо. Эрхцүүн дээрээ байдаг хуулийн тогтолцоо, улс төр дээрээ байдаг хуулийн тогтолцоо, шашнын дээр байдаг хуулийн тогтолцоо. Манайх эрхцүүн дээр байдаг хуулийн тогтолцоо руу орж эхэлснэ одоо улс төр байдаг. Өнөөдөр хамгийн наадмын жижигхэн жишээ хэл өнөөдөр парламентын дарга нь намын дарга. Тэгэхээр нэг намын нэг бүлэглэлийн асуудал байна шүү дээ. Цэцэд одоо шинэ гүшүүн явуулахад дандаа нэг намын бүлэглэлийн байдгаа фракцийн үнийг төлөөлүүлж цэцэр рүү илгээдэгч байдаг юм уу. Тэгээд тэр нь очиод тэд нар намынхаа байр суурийг тэр даргын байр суурийг илэрхийлэх гэж оролддог. Тэгээд хараа. Энэ систем одоо үндэ бол Монгол улсын улс төрийн нам биш. Аль нэг намын тоторх фракц ээлжиж үдэрдэж байгаа. А энэний цааш шалтгаан нь бол энэ фракцуудын оруулсан мөнгөөрөө ярьж эн тухай одоо иргэд нийтээрээ мэдж байгаа бид шаардж байгаа. Намынхаа санхүүжилтийн хуулийг одоо бол чи шийдээгүй одоо ярих юм гисэн. А сонгуулийн хуулийг бас нэг сайхан ярьцсан байгаа. Тэгэхээр энэ бүхний цаана одоо танаас би юм асуулт сухаж байна шүү дээ. Та 2 удаа хууль зүйн сайд байсан. Одоо үндсэн хуулийн гишүүн 98 оноос очицгийн. Тэгээ одоо дарга. Яагаад энийг зогсоож болдгүй юм? Яхаараа Монгол улсыг нөө rule of law буюу но хуулийн дээдлнэ гэсэн хуулийн чинь биш улс төрчдөө дээдлээд намаа дээдлээ явчихж байгаа. Энийг яагаад зогсоох вэ? Юу бас? Миний бодлоор бол огт мөнгөгүй хүмүүс засагт гарвал бүр илүү хортой юм шиг байгаа. Жохон мөнгөтэй хүн гарчхалаараа илүү бас нэг шунлын хэмнэлд хязгаар байж болно шүү дээ. Тэ мэ? Байдаг газар. Байдаг газар та. Тэгэл өдөрт нэг хоёр хавир гэдэг бол өдөрт нэг тэмээ идэх гэдэг нь шүү дээ. Бүтэн тэмээ идэх гэдэг тархинд багтчаад тэрнийхээ юмыг цуглуулах гэ тэрийг хамгаалах гэ тийм юм болгоо. Бид яагаад зогсож чадахгүй байгаа. Тэгээд гол их үүсвэр нь энийг одоо нэг юм байна даа. Одоо бид нар хамгийн саад болж байгаа юм чи таньд сая ярьсан зүйл шүү дээ. Тэгээд яаж зогсоох юм? Хэзээ зогсоох юм? Хэн зогсоох юм? Тогтоох их үүсвэр зүгээр их хол онл яриад байгаа нь ухаан дээр үнд цоолын цэцгийн хяналт сайн байх хэрэгтэй. Тэгээд цэцгийн хяналтаа байхгүй болгож шít. Өнөөдөр цэцгийг ягаад амар санаа сонь биш. Цэц үгэнд орохгүй байх гэдэг л асуудал яриад байгаа байхгүй. Цэцгийн үгэнд ягаад орохгүй байна? Цэцгийг өөрөөсөө үгэнд оруулахын тулд өөрөөсөө улс төрийн соёлтой эрхцөө үндэр боловсролтой хүмүүс тэнд дор сухсдаг шít. Тийм хүмүүс сууж байгаа юм уу? За хоёлаа нөгөө талаас үзье. За тэр үндсэн хуулийн цэцгийг ер нь хэн тамилдэ? Та нарын гишүүнийг. Цэцгийн гишүүнийг улсын хурал тамилдэ. Улсын хурал тамилдэ. Даргын хэн тамилдэ? Даргын хэлж тамилдэг вэ? Гишүүд дотороосоо сонгодог. Сонгодог. За.
Тэгэхээр одоо энэ үндсэн хуулийн одоо нийт хичин гишүүн байгаа юм. 9 гишүүнийг бүгдээрийн их хурал томилсон. Их хурал томилхдоо 3-ийн ерөнхийлөгч, 3-ийн дээжүүх, 3-ийн их хурал санал болгодог. За. Бүгдийн их хурал томилдог гэсэн бол аль эдийн тарцсан байгаа. За. Ирэх үед 3-3 газраас байгаа учраас жоохон гацаал. За. Би юу хэлэх гээд юм гэхээр шүүх тогтолцоонд бол маш их гажигдал бий болсон. Тэгээ цаг цагтаа ингээ өөрчлөн солино гэдэг дараагийнх нь би өөр өнцгөөс хараад ингээ солиод явчихдаг. Үр дүнд нь нэг хэсэг чинь баахан одоо баахан хүмүүсийг гэмт хэрэгтэй болгодог байсан. Ян зүрийн шалтгаангүйгээр хүнийг баривчлалтай 3 хүртэл хоног баривчлах хэрэгтэйгээд хүмүүс 5 дахь өдрийн ороо гэрээсээ зохтаж байдаг. Ийм нөхцөл бий болж байна. Тэгээд өнөөдөр шүүхчид энэ хууль тогтоогч цагдаагийн хүчний байгууллагууд хамгийн баян хүмүүс болсон. Энэ бүхний ямар маягаар бид нар одоо бид бий болгочих вэ? Энэ хаанаас нь бид хаана алдаа гарсан бэ? Та хууль зүйн зүгээс энийг та яаж харж байна? Зүгээр хууль зүйн хувьд хэлэхэд бол хууль зүйн өөр оюун санааны хувьд хараац зах хэвээр. Хамгийн гол нь оюун санааны хувьд хараац зах хэвээр. Тэгэхээр хичнээн давхар дээл болтой готл өмсүүлээд хизэж хараатус болохгүй. Тэгэ хараат бус байгааг бид яаж зах хэвээр яаж хийх юм хин хин хин. Өнөөдөр манай дурайгаад байгаа, даган дурайгаад байгаа Азийн орнууд, Европын орнууд бүгд энэ дампууралд байна шүү дээ. Тэгэхээр бид нэр тэр дампууралаас тойрж гарах юм заавал хойноос нь хөтлөгдөж яваад байна. Тэ мэ? Ядаж жоохон хажуугаар нь үгүй харин тойроод гарч болно. Эний чинь та бүхэн хилдэг хяндаг байгуулах чинь танайх биш юм уу? Хэд хэлэхээр одоо үгэнд орохгүй гэдэг асуудал байгаа. Энэ даруй зайлуулах. Яаж битгүү дараагийн амар санаа номер 3 гэдэг юм амар сайхан амар жаргал гарч ирэл яаж эднэртэй харьцах юм? Яаж асуудлыг шийдэх юм? Хариу авч байгаа юм шиг л болохыг үүсэхгүй шүү дээ. Тийм үү тийм чинь. Тэгэхээр одоо хуулийн зөв тогтоочод зөв тогтоохгүй хуулийг шүүгчд бас хэрэгжүүлж болохгүй шүү дээ. Хуулийн зөв тогтоочод их хурлаас эхлээд өөрсдөө мөрддөг. Их хурлын гишүүд өөрөө мөрддөг баг. Замын хөдөлгөөний хуулийг их хурлын гишүүн баталж болно. Тэгэхээр мөрдөхгүй замын хөдөлгөөний хуулийг өөрөө мөрдөж. Тэгэхээр мөрдөхгүй байхаар нь мөрдөхгүй байгаа шүү дээ. Их хурлын нөгөө юу дээ нөгөө их хурлын нөгөө гишүүнийг хамгаалдаг иммунитет тогтоодог тийм юу гэдэг нэртэй байлээ тэр чинь. Баримтлагдсанаас бусад үед бол гэж юу? Хэргийн газар баримтлагдсан. Их хурлын гишүүд хэрэг хийчихээд тэр чинь халдах хэрэггүй яваад байна шүү. Гэхдээ тэрийг үнд цоолын цэц ийм байж болохгүй гэсэн чинь заа хүлээж авлаа гэл нэг өгүүлрээс бусдын үлдээгэл бус дахиад гишүүн байгаа үед талдаж болохгүй гэл. Тэгээд ийм хэрэг хийчихээд тэр тэнд очиж нуугдчихаа суугаад байдаг. Тэгээ болоод байдаг. Нэгдүгээр, хоёрдугаар тараа ингэж байна. За тэр Чивэл тэр одоо сая манай төрөний 3 дахь ерөнхий шинх хоёртой холбоотой асуудал. Энд чи одоо авилгалын заалга майсан эцэг байна гэж баримтлал аваад явсан. 4-5 зүйлээр заагаал. Ийм ийм айхтар гэмт хэрэгт ингээл нэг жилийн дараа цагаадад нөгөө 5 юмных нь 3 нь алга болоод. Тэгээ нөгөө хүн гадагшаагаа явж эмчлүүлж байгаа буцаж ирээд одоо ерөнхий нийт сайд болно гэж ярьж байдаг. Энэ чинь Монголын ард түмний өмнө ямар асуулт тавьж ийн гэж. Хууль зүй Монгол улсын хууль шүүх засаглал буруугүй хүнийг буруутгаад байгаа юм. Энэ шүүх засаглал буруугүй хүнийг буруутгаж байгаа юм биш. Шүүхийн дээр, эрхцүүн дээр улс төр гарчаад, тэр улс төр гэдэг нэрийн дор олигархууд намын даргаараа тэргүүлээд нийгмийг удирдах дээ шүү дээ. Эрхцүүн дээр улс төр гарсны л гай. За тэгүүлэхгүй тулд одоо энэ байдлыг өөрчлөхийн тулд таны бодлоор Монгол улс, Монголын иргэд юу хийх ёстой гэж та үзэж байна? Зөвхөн хамгийн эхлээд бол сонгуульд оролцоод зөв хүнийг олж сонгомоор байна. Хүнийг үү, намайг үү? Зөв хүнийг. За яг хоо. Гэхдээ төрийн эрхийг хувь хүнд өгдөг үү? Тэгдэг. Намд өгдөг. Намд өгдөг. А хувь хүнд өгчхөөр бие даасан хүмүүс гарч ирээд бусд намуудаас өөр дуутай нэг алдартай хүмүүс болох гэдэг өөр юм яриа явчихдаг. Тэгээ үр дүнд нэгэ шийдвэр нь цаашааш биш, наашааш биш. Гэхдээ ягаад Монголын өнөөгийн ийм нөхцөл нэг хэсэг бие даасан хүн байж болдгоо юм? Болно шүү дээ. Гэхдээ хараа. Одоо чивэл Монгол улсад нэг намын ноёр хол тогтож чадахгүй шүү дээ. Одоо дараагийн засаглалч тийм байх юм шүү. Ахаад олон намын нэг эвсэл бүрдүүл. Тэдний хамгийн шийдвэр гаргадаг хэдэн жилийн өмнө санчин ганцхан гişүүн, дашуур гişүүн тийм ээ. Мань хүн л юу гэж шилэм тийш шийдвэр гаргадаг байсан тийм. Тэрүүн шиг 4-5 хүмүүс та 8 бол бүлэг болд ин гээ. Тэрнээс нь 4-5 хүмүүс гарч ирээ шийдвэр гаргахгүй иймэрхүү гацаанд бид нар хичнээн жил явах юм бэ. Үгүй энд бие даасан хүмүүсээс болоод байгаа юм биш шүү дээ. Би дагчд гарч ирээд ерөөс би дагчд одоо энэ болорчлон даваа сурган батар өвмүүлээгүй. Сонгуулийнхаа тогтцоог өөрчлөөд би даасан орж ирээд аль олонх нь аль олонх уусан хэсэгт автоматар ордог байдаг ч гэдэг юм уу. Тэгээ ягаад тэггүй байгаа. Өгүүлдэр бичсэн юм шүү дээ. Энэ хуульч
парламент хондор бичих хэрэгтэй шүү дээ. Одоо парламентын бичиж байгаа сонгуулийн сүүлийн үеийн хад цэц дээр ирсэн л энэ жижиг намуудыг аль болохоор алхуулахгүй. Биг даагч байтуга жижиг намыг алхуулахгүй ийм л юм зохиогоод суулжилсэн шүү дээ. Тийм хууль батлагдсан сая. Тийм батлагдсан тийм. Одоо хэрэгж ийн үс тэр хууль. Хэрэгж хөл мэдхгүй. Энэ сонгуулаар эхлэх шүү дээ. Тийм л баг. Тэгээ энэ хууль чинь чивэл яг сайн таны асуудлыг оо энэ жижиг намуудад боломж өгөөгүй байна гэсэн санд гарч танай дээр өргөдөл өгсний дараа та нар хилцдэг юм уу эсвэл өөрөөсөө хараад гэж хэлдэг юм уу? Манай дээр тийм ирж гисэн байгаа. За. Одоо бол Монгол орныг төвхнүүлэхийн тулд тийм ээ Монгол улсыг хөгжүүлэхийн тулд ямар эрх зүйн тогтолцоо бий болоод тэрний тулд парламентаа яаж байгуулах вэ гэж бодхоос өлн би хаана орхомоор байна? Би үлдмээр байна уу юу ч гэдэг юм дандаа би гэдэг дээрээ ажиллаад болчихгүй ш. Тэгээд олон тон дээр сайн до фракц бид дараагийн сонгуульд ялах ямар боломж байна? Хар хайрцгийг хэрэглэх ямар боломж байна? Хар машиныг жижиг намуудыг оруулахгүй төлөх ямар боломж байна? Тэгэхээр ийм чивэл Монгол улсын намын тухай хуулиар намын мөнгө санхүүжилттэй холбоотой асуудлыг шүүх, дээж шүүх хянаад тайлан гаргаж явах ёстой гэсэн залт байгаа. Тэгж байгаа тайлан хаач явахгүй. Аль нэг намын сонгуулийн тайлан, намын үйл ажиллагааны тайлан, санхүүгийн тайлан хинч гарахгүй шүү. Энийг я гарахгүй байгаа харсаар бид нэр суугаад байгаа. Тэгээ та бүхэн ягаа чимээгөө суугаад байгаа юм чи. Чимээ гаргахсны ачаар одоо ажилласаа ажиллах хөлж шүү дээ. Үгэнд ордог учраас одоо явнаа гэд. Чимээ гаргаад байгаа учраас ухаанд их хурлын үгэнд орол иргэнийхээ эсрэг их хурлын бүх шийдвэр зөвлөд гэж бид гарах хэрэгтэй шүү дээ. Чи байгуулагдсанаас хойш 2600 орчим өргөдөл гомдол хүсэлт ирсний 40 орчим ширхэгл өнөөдөр их хурлын эсрэг гэдэг юм уу иргэнийхээ төлөө их хурлын үндсүүлэлт зөвчмө их судлаасаа гаргаж ирсэн. Тэгээ нэг хэсэг дүгнэлтийг бол их хурлын төлөө зөвшөөж ирсэн. Тэгэхдээ имзэглэл миний зүв байх хэвээр манай фракцын манай намын бид сонгууль ялах гэж яхад зүв байх хэвээр одоо 3 сарын дотор сонгууль ялахд замаа цэвэрлж явах. Тийм л юм ярьж байна шүү дээ. Илэн далгаа өөрсдөө ярьж лээ шүү. За тэгэхээр үндсэн хуулийн зөвшөөрлийн зүгээс яг энэ чиглэлээр алхам хийе гэвэл ийм маягаар хандаж гинэ гэж та хэлж. За энэ бол надаас хамаарахгүй. Гэхдээ би нөгөө хүмүүст бүрэн энэ мэдээлэл өгөх гэж оролдоод байна шүү дээ, тийм ээ. Тэгээ би өшөө дараагийн нэг асуух гэсэн зүйл бол үндсэн хуулийн цэцийн дарга байна гэдэг. Та 8 хүнтэйгээр ажиллах нь шүү дээ. Тэр одоо тэднэрээс ямар өөр их танд илүү эрх мэдэл өгдөг яадгийн дарга байна гэдэг нь юу гэсэн үг юм гişүүн байснасаа. Та бол аль алин шүү дээ. Би бол 3 хэлбэрээр ажилладаг. Нэгдүгээрт шүүх үндсэн хуулийн шүүх хурал дээр гişүүн гэдгээр оролцдог. Нэг л санал өргөдөг. Тэгэхдээ даргын хувьд хамгийн сүүлд санал хэлдэг. Нөлөөлж болох гэнэ шүү дээ, тийм ээ. Тэгэхдээ таагүй анш санал хуваах. Үгүй ээ, манайх тийм суваа гэдэг үндсэндээ сондгоо юм чинь тэгээ. Яг л хамгийн сүүлд би өгж байгаа юм чинь. Тийм тийм. Би эсрэгч байж болно шүү дээ. Дөрөв дөрөв тэнцсэн байхад таны таагүй санал хуваа шүү. Нэгдүгээрт. Аль танд? Нэгдүгээрт, хоёрдугаарт хурал даргалагч хийдэг. Хурал даргана гэдэг нь одоо манай их хурлын дарга шүү дээ, уг нь бол ингээд зохио суужих хэрэгтэй байхгүй. Тэгвэл дарга дээр намын дарга нэмэгдсэн чинь зохиос цаагуур юм болцсон байна шүү дээ. Гуравдугаарх нь байгуул албан газрын дарга гэж байна. Байгууллагыг төлөөлж бусад байгууллагатай харилцах, төсөв тооцоо, аудитын газар тайлан өгөх гэж бид гэмүү, тийм ээ. Манай базаас хонд дээр унаад байгаа машин нэхэмжил ирэхэд цохож өгөх ч гэдэг юм уу. Гэхдээ би өөрөө өгдөггүй, манай тамгын газар өгдөг. Би тэр төсөв дээрээс ордог. За тэгэхээр бас нэг талаас бас аж ахуйгаа хариуцж байгаа хүмүүс байж тээ. Аж ахуй хариуцж байгаа байгууллага төлөөлж харилцаж байгаа бол би хариуцдаг юм багхгүй. Хамгийн газар хариуц. Байгуулын дараа хариуц. Танай энд одоо үндсэн хуулийн энэ байшин, зөвсийн байшин гэж одоо яхаараа зайсанд барьчихдээ. За өөрөөсөө холдуулж байгаа тэр үед би байгаагүй гэхдээ зайсанд барьсан нэх буруу болоогүй. Манай Бямбударж гээд өмнөх дарга барьсан. Энэ бол Бямбударж даргын том гавья. Нэг хүн нэг юм үлдээгээд явж байгаа бол компьютер амар санаа байгаа. Туул голын урд хэсгээс урагшаага ажил жуулчлалын зориулалтаар ашиглана гэсэн хууль байсан. Зайсангийн газрыг Улаанбаатар хотын тэр үеийнхэн удирдлагууд дараа нь тэр байгаль орчныхан нийлж байгаа. Зайсангийн газрыг ажил жуулчлалын зориулалтаар биш одоо ингээд хамгийн өндөр үнэтэй орон сууцны хороолууд барьсан. Тэгээ ингээд хууль зөрчсөн. Одоо энэ хууль зөрчснөө баталгаажуулахын тулд цагаатгахын тулд нөгөө дархан цаацтай уулынхаа хязгаарыг уулынхаа билээр болгоцсон байна. Тэгээ ийм хууль бас үйлдэл тэр чигээрээ зайсанд болж яхад үндсэн хуулийн цэц өөрөө тэр зайсан байшин барьж гарч одоо тэгээ яаж ойлгох? Уг нь
Уг нь хот гэдэг бол уулынхаа урд мухраар байсан. 72 оноос тэр үе малтай айлуудыг нүүлгээд нөгөө хязгаараа наашаа туул гол руугаа авчирчихаар зүгээр айл байсан газар чинь дархан газар болчихж байгаа юм. Тэгсэн. Тий. Одоо тэгээд тэргэл буцаасан л байна шүү. Тий. Тэгвэл хөдөөж хүн дэд сургууль тэр хавь албан газрууд байж л байгаа шүү. Олон жил байж л байгаа шүү. За тэгэхээр хамгийн гол нь байгалыг хамгаалах хэрэгтэй үсттэй. Гэхдээ тэг хамгаалж ингээ тийм олон байшин барьчин гэж юу? Тэрийг би мэдгүй. Нэг дугаар, хоёр дугаар. Жишээ нь ер нь ингээл бид нар биш тий. Ардчилсан чөлөө зах зээл рүү шилжиж байгаа. За шилжээлээ. Гэхдээ зах зээлийн чөлөө зах зээлийн суур зарчим бол өмч. А өмч энэ нийтийн хөрөнгө гэсэн үг шүү дээ. Энэ уулууд чинь газар уу. Зайсан тийм болгочоод дараа нь би одоо хотын удирдлагуудыг ярьж байна шүү. Яармгийг бас тэгээ зайсан татсан. Тэгээ энэ бүхний шингээл ард хүмүүс хараад уг нь энэ яармгийн мөнгө газрыг дуудах худалдаагаар зарсан бол бид ихчлэн олон гэр хороолоороо дэд бүтц татах мөнгө байсан. Тэг ингээд өнгөрчлөө шүү. Ингээд завшаал энэ өдрүү удирдлага байсан хүмүүс завшаа яваад шүү. Энийг чинь зогсоохын тулд одоо нэг ард хүмүүс яриад юу ч өржигдөхгүй юм аа. Тэгэхээр ч одоо үнцэн хуулийн цэсэнд ингээд зогсоогоод өгсдэг хүлээгээд исэн чинь та нарыг тэгээ өөрсдөө чинь солих гээд байдаг юм л болчиход байна л да. Солих бохоо бүгдийн солих. Тэр байтга цэцгийг буулгаж дээч үх нэгдэх гэсэн тиймэрхүү зохиомж өгч лгаа. Янз бүрийн тойлор байна. Гол нь өгөндөө оруулах л өгөндөө орох нь тэгээ аяндаа ингээд өөрийнхөө мэрэгжлээ бодоод ажиллаа бодоод өгөндөө орохоо байна шүү дээ. Тэгэл ахаал солих л байна гэсэн хүмүүс. Хараа хуйлч бол ардчилсан нийгмийн маш том маш чухал мэрэгжлийн үндсэн бүрэлдэхүүн хэсэг нийгмийн харилцааны. Тэг хүмүүс хуйлч болно гэж ярьдаг. Ер нь хуйлч болохын тулд ер нь хамгийн гол анхаарах ёстой гол одоо зарчим нь юу гэдэг юм бэ? Хуйлч хүний одоо ирэх мэлэх ёстой гол зарчим би өнөөдрийн оюутан залуучууд хандж хэлэх гээд байна л асуух гээд байна л. Хуйлч бол мэрэгжилтэд сайнрах ёстой. Нэгдүгээрт өөр өөр чиглэлийн мэрэгжлийн хүмүүс байна шүү дээ. Хоёр дахь нь бол хараа тусаар бие даж ажиллах шаардлагатай болох ба. Гуравдугаарт мэрэгжлийн ёс зүй гэдэг гайгүй сайн баримтлах хэрэгтэй болов уу гэж би бодож байна. Хараа тус болго ёо гэж хэлээд шүүгчдийн цалин гоо нэмсэн. Бусад салбарынх нь маш их атаархсан. Тэр ямар төвшөнд болж байна? Шүүхийг дураагаад би бас нэг тушаал гаргаад парламент баталж өгвөл хэрэггүй хэдүүлээ энийгээр явна шүү гэхэд дараа нь парламентаас наваг дураараа ашилдаг хүн гэж нэр хоч өгсөн л дээ. Би төсөв батлахгүй шүү дээ. Батлавал хэдүүлээ энийгээр ав. Ягаад бол сангийн яамныг та нар хүсэлт биш ядаг тушаал гаргаад тэрийг баримтлаад бид нэр танай төсвийг хөөцөлдөе гэж асуулт тавьж лээсэн л дээ. Үнд та үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн цалин нэмээ гэж санал тавьсан юм. Санал тавьсан тий. Одоо би жишээлбэл дүүргийн сум дундын шүүгэн шүүгчс 3 дахин бага цалин төв шүү дээ. Сарын хэдэн төгрөгийн цалин тавьдаг? Сая гаруул. Тэгээд тэр нэгэ дотор дүүрээсээ аваад юу бол болох үү? Монгол улсын хамгийн дээд түвшний хуулийн цалин. За хамгийн эцэст нь тааш дээр энэ ажлыг хийгээд яг ийм маягаар за одоо энэ процедураар яваад ингээд таныг тэр бүрэн чөлөөдөө солио гэж бодоход тэгээ юу хийж бодож байна? Намайг чөлөөлөх гэж үнд их яарч сая би үнд хэд явж тийм ээ саад болж байгаа хүнийг арилгахын тулд их хурл асар их хөрөнгө зарлаа шүү дээ. Хуваарь хөдөө явсан гадаад явсан бүх хүнийг дуудлаа. Бүх хүмүүсийг ажиллууллаа тийм ээ. Тэгээ надаас зөвхөн надаас салахын тулд ээлж тус чуулгандар ганцхан намайг хилчлээ шүү дээ. Тэр нь хоол бос. Дээд шүүхийн саналгүй үгсээрээ саналаар нэртэй. А би бол өөр багш хүн судалгааны ажил хийдэг би ажилтай. Та 61 ном бичсэн байна. За олон бичнэ. За өнөөдөр юу ч гэсэн байна шүү дээ тий. Таны дүү хоолойг одоо ингээд зөвшөөрөж дараа бид иргэд ойлгож мэдэх ёстой гэж бодсон учраас саныг өрлөө. Тэгээ мэдээж миний сая асуултууд хүмүүсийн толгойд бодож явдаг асуултуудыг тавилаа. Тэгээ энэ бүхэн та ингээд илтод тодорхой шууд хариулсан талархаж байна. Тэгээ таны цаашдын ажил амжилт хүсье. Баярлалаа. За их баярлалаа. Баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор үндсэн хуулийн цэцгийн дарга за өнгөрсөн их хурлын шийдвэр гартал ядаж ажилласан ноём Жүгнээгийн амар санаа оролцлоо. Их баярлалаа.
хоёулаа ажилдагч зардал их гардаг. Манайх сая гаруй төгрөгийн орлоготойч сардаа 50 мянган төгрөгийг ямар ч байсан хөндлөлж чаддаг. Бидхүүгээ 18 нас хүрэхэд нь 50 сая төгрөгтэй болсон байна. Ингэснээр бидхүүдээ чанартай боловсрал эзэмшүүлэх боломжтой. Бид ирээдүйд үүсэх гинтийн мөнгөний хэрэгцээнд үргэлж итгэл дүрэн бэлэн байдаг. Хоримтлыг зуршил болгоё. Үндэсний хоримтлын хөдөлгөөн бүрэг Голомт банк.